Amrıya! Amrıya! Утгах шүү. Яа. Өөрөмд талах нь. Чиний бөөрөмд тийм юм аа. Тэ. Энд стоныг ууч. Наа чи микропостдох үйлчлэгээд. Бөөрний өрсөлдсөн. Өвчин намдаа нь бас бөөрний чулууг задлалдаг штэ. Чиний ус өөрөмд тийм юм. Мань өрчлөн сэргийлэх байдлаар уудаг штэ. За за за. Йоо. Шууд үлчиж байгаа өстэй. Гой үлчтэй. Хамди. Бос, бос, бос. Явцгаая. А, за, за. За, за. Миний ихнэрийн стойг үтсэн хэний ч би өвшөхгүй. Намаг өвшөө. Намаг өвшөө. Надаа цаазаараа. Дараагийнх нь. Харин наа чинь миний сторийн дээр дандаа бүндэн дарддаг шүү дээ. Үгүй шүү дээ. Би хаяал татдаг шүү дээ. Чи сүүл үзлээ. Уцаараа нэг өрчтөв. Наатханда утсаг. Байна хараа. Хараа би сүүлүүдэд ярьж магадгүй шүү. Хараа нөгөө башин дэдэ хойдлын хатуусны бодол дээр нэг мөнгө аяга тавьсан да ламбордонд. Тэгээ тэрний хугацаа дуусчихж магадгүй шүү. Тэрний ламбордны хугацааг сунгачаарай хараа. Наатха цаазаараа. Яа! Дайхын. Чи сүүлийн үслээ. Намаг явуулчих шүү. Гууч намаг явуулчих бид хэдэж тагт юм гэхгүй. Йо йо. Явчих уу? Мөнхө. Надад судлаа явуулчих. Үзэ баяглаа. Явлаа шти. За за. Баяртай. Сайн уу? Явлаа шти. Баяртай.